Угаасаа нэг ядрын гэдэг зүйл чинь хүнийг цаанаас нь негатив байлгадаг, сөрөг бодолтой болгодог. Монгол хүн хаанчдсан айгүй нэг онцгой байдаг. Шандрах үедээ болохоор зэрэг би шууд ээж рүүгээ залгаад зүгээр ингээд гоё яриа өргөлцдөг. А тэгтээ би ээжтэй ээж надад хэцүү байна, ийм байна гэж ярьдгаа. Намайг Булрогийн сард байя гэдэг. А тэгээд Тайван HR гэдэг хөхтэй амлалт байдаг охин байна. Энэ жил яг 5 сард 24 нас хүрч байгаа. Би 10 жилээ 28 дугаар сургуулийг төгссөн байгаа. Монгол яг өсөөд тэгээд 10 жилээ төгссөн байгаа. Тэгээд 50 руу очих шалтгаан маань болохоор зэрэг би яг сурах гэж очиж исэн. Тэгээд боловсрол эзэмших гэж очиж исэн. Тэгээд дараа нь ингээд өгтэй амлалт ороод явсан байгаа. Би Business Administration-ээр төгссөн байгаа. Би болохоор зэрэг нэг DD52 гээд тим тэмцээнд уралдаанд шоу нэвтрүүлэгт орж исэн. Энэ шоу нэвтрүүлэг мань онцлогтой. Тэр нь бүр амар онцлогтой гэхээр одоо нэг иймэрхүү тэмцээний уралдаанд шоу нэвтрүүлэг маань ер нь л дууга коверлах гэж ярддаг тий. Дуу бүжгийг коверлах гэж ярддаг. Бид нэрийг болохоор зэрэг дуун цаанаасаа цохогдоод бүжгийн шинээр тэгэлж өгдөг байсан. Тэр нь бүр хамгийн онцлог. Тэгээд ямар ч дууд болж болно. Одоо хипхоп ер нь бүх урсгалаар ингээд дуудулсан байгаа. Тэр нь бүр ингээд наг илүү ихсэрч өгсөн. Дуунаа би өөр үгээ зохиогоод оруулжсан. Монголоор especially яад гэдгээр нөгөө нэг энэ болохоор манай хамтлалт бас нэг даваа талчилж байгаа. Тэгээд үгээ зохиод зохиогоод оруулаад болжсэн. Түүний дотор ургаж байдаг зүгээр л нэг сар наж түүнийг устлахаа марцсан түүнд ингийн хайр хэрэгтэй байсан. Ээ. Хэрэгтэй байсан. Ээ. Гэтэл хурднаар нь болдог. А тэнийг бас нөгөө нэг тайлбарлаж хэлсэн дээр яг тэр монголчууд нөгөө амар их одоо нөгөө копирайт гэдэг зүйлийг ярьдаг байгаа. А тэгтээ хүмүүс яг нөгөө нэг инспирэшн ханаас авсан бэ? Хинээс яг ингээд нөгөө юугаа тэр санаагаа ингээд олж харсан бэ гэж асуух ёстой юм бол ер нь бол одоогийн энэ нийгэмд а яг чи ингээд хулбарласан юм гэж юусэн ярьж болохгүй юм санагддаг. Энэ болохоор би энэ санаа хинээс авсан гэхээр NMN гэдэг дуучин байдаг миний одоо ингээд ахлах сургуулийн өсвөр насны маань гээд эмгтэй рэпер би тэр хүн ингээд үнэхээр ингээд краш хийгээ ингээд шүтдэг ерөнхийдөө миний юм. Тэгэхээр надад одоо яг нэг урлагийн амьдрал гэдэг залуу насны ажил учраас би бол одоо нэг 24 нас гэдэг урлагийн амьдралтаа ер нь жоохон оройтх тал руугаа ороод ирдэг. А тийм болохоор би энэ хамтлагт ороод манай хамтлаг маань дебют хийгээд 2 жил хаасалж байгаа. Яг эхлэлсэн цагаас ахуулаад бид нэр гүдэр болгон бэлтгэцээр ирсэн. Өөрөөсөө илүү одоо байгаагаас илүү төвшөнд хүрэхийг амар эрмэлддэг. Яа тэгэхээр тэндээ гадаад ижилхэн Монгол намайг өсвөрийн ахлах сургуулийн өсвөрийн хүмүүс их шүтэж одоо дэмждэг агаад та бүхэндээс баярлалаа гэж хэлмээрэн. А дээрэс нь тэр хүмүүсд маш хуран зөрөг өгөхын тулд би өөрөө тэр хүмүүсийг үлгэрт байрал жишээ нь байх учраас ер нь бол 2 жил хагас хугацаанд бэлтгэцээр байгаа. Одоо ч гэсэн бэлтгэцээр байгаа. If only what I needed someone to pick me up and open up my eyes and see the light. And only what I needed таа цэцгэн бол бидний бүжгийн одоо перформанс бүжгийн бэлтгэл бүх зүйл маань тодорхой байгаа. Та бүхэн ороод үзээрэй. Тэгээд дээрэс нь бүжгийн бэлтгэлийн талаар ярих юм бол тэр нь тоглолтоосоо шалтгаалж бидний бэлтгэлээдэг. Хэрвээ тоглолтгүй байгаа үед бол өдөрт 2-3 цагийн бүдгийн бэлтгэл бүх түүнийхээ бүжгийг одоо ингээд одоо клиэрчүүлэх гэж ярьдаг нөгөө дэлгэх одоо зөв одоо зураг байгаа шүү дээ тий. Зураг нь бас цэвэрхэн харагдах хэвээр. Тэрийг бүгдээр ингээд байж байгаа дэлгэлж цэвэрлдэг бүдгээ. Тэгээд хэрвээ тоглолттой ахын бол өдөрт 7-8 цагийн бэлтгэлтэй. Тэр 7-8 цагт дунд нь мэдээж одоо take rest time байгаа. Тэгтээ эхнээс нь 7-8 цаг тасралтгүй дуулаад бүжгэлнэ гэсэн үг. Би яагаад тэр нэг туртай зүйлээ хийж байгаа учраас тэр ядралт над маш нэндэн зүйл яа тэгэхээр би дахиад тэр цаг хугацаа надад алдахгүй. Тэгэхээр тэрийг аль илүү арай илүү хүн enjoy хийх гэж оролддог. Угаасаа нэг ядрын гэдэг зүйл чинь хүнийг цаанаас нь негатив байлгадаг, сөрөг бодолтой болгодог. Тэгтээ хэрэг үнэхээр
нөгөө нэг жаргаж хийх юм бол чамд илүү гоё байдаг гэж ярьдаг штэ тий. Тэр нь нугасаа дээр надад яа тэр хол байдаг гэн учраас сөрөг бодолтой гэрлөө харьлаа гэхэд манай гэрх нам хүлээхгүй штэ. Тэгэхээр заавал юм ингээд эргээр нь харахыг амар ирэмэлддэг аа. Шандрах үедээ байдаг. А гэхдээ өмнө нь л яг эхэлж авах хугацаанд шандрах үедээ байгаа штэ тий. А гэхдээ дараа нь ингээд тэрийгээ даван тулаад тогтолтон дээр тайзан дээр гараад 100% өөрийгөө илэрхийлсний дараа тэр үе надад бүр амар нэнтэй санагддаг. А гэхдээ шандрах үедээ болохоор зэрэг би шууд ээж рүүгээ залгаад зүгээр ингээд гоё яриа өрнүүлчихдэг. А гэхдээ би ээжтэй ээж надад хитэн юм вэ гэж ярьдгаа. Би зүгээр ээж ахаа хоолыг сасаад аавыг гойлцдаг. Дотор маань онгоогод гэж ярьдаг штэ тий. Би өөрөө Монгол хүн хаанчдсан айгүй нэг онцгой байдаг. А тэгээ дээрэс нь миний гадаа төрх бол миний биеийн албар одоо тэр хүмүүсийн шалгуурт нугасаа ингээд үнэхээр нийцсэн. А тэгээ дээрэс нь миний хамгийн онцгой шалгуур нь гэх юм бол миний хоол маань тэр хүмүүст маш их таалагдсан байгаа. Тэгээд энд би бодохдоо тэр хүмүүс яг энэ хүн онцгой гэд сонгоод авсан бах. Тэгэхээр тэр хүмүүстээ бас баярлалаа. Ерөнхийд бол Аадтаа гээд зорилт тавьсан байгаа. Одоогоор ер нь бол Хятад тал руугаа, тэгээд дээрэс нь Япон тал руугаа, Филиппин ер нь жоохон танигдаад эхэлсэн байгаа. Тэгээд энэ жил магадгүй айлын тоололтоор явна. Тэр дундаа Монгол багтж байгаа бас. Урлагийн хүнд шүтэн бишрэгчнэр нь ер нь бол хамгийн үн цэнтэй зүйл гэж хэлж болно. Яагаад тэгэхээр шүтэн бишрэгчнэр байж ич урлагийн хүн амьдрдаг юм шиг санагдсан. Тэгээд ер нь л манай шүтэн бишрэгтэн үнэхээр зүрх сэтгэлтэй аягүй их дэмждэг биднийг. Тэгээд шүтэн бишрэгснэртэй хэлэхэд баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд би Монголд бас ямар гэдэг юм дэггүй л да. Гэхдээ намайг л амар их хүмүүс дэмжиж байгаа шүү мөндөө шүү гэж хэлдэг тэр хүмүүстээ бас баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд шүтэн бишрэгчнэр илэрхийлэх одоо тэр хүмүүс чинь биднийг илэрхийлж байгаа бас нэг тийм болохоор 50-д л аягүй шүтэн бишрэгчнэр байдаг тийм хаанчдсан бид нар бол 50-аа ингээд хот хотоор айлын тогтолт ингээ хийгээд явдаг. Тэгээд хот толгонд аягүй шүтэн бишрэгчнэр байдаг, холоос ирдэг хүмүүс ч бас байдаг. Тэгээд тиймэрхүү 10 жил тахта нөгөө нэг угаасаа одоогийн байгаа хүүхдүүд Монголд орж ирж байгаа одоо нөгөө нэг K-pop урсгал гэж байгаа шүү дээ тий. Тэр үе угаасаа одоо байсаарч байгаа. Яг миний үедээ ингээд яг нэг 2015-аас хойшоо дэлгэрч ирсэн юм болов уу гэж бодож байна. Ер нь K-pop урсгал. Тэгээд тэр үед бол үнэхээр яг боддгоосан ингээд K-pop дуучдыг ингээд зурагтаар хараад туцаараа хараад ингээд тайцнаар ингээд бүжиглээд дуулж үцэх ямар байдаг бол яадаг бол би нэг тийгэж үцэх юмс нэг аюу мөрөддөг байсан. Тэгээ зургтныхаа мөндд дуулах үед надад байдаг. Тэгээ гэхдээ аавч хоёр маань мэддэггүй. Тэгээд одоо ингээд харахад би уг нь бэлгүү гэж бодож байсан байхгүй. Тэр мөрөөлөө нэндгнээд аваа яв гэж бодож байсан чинь энэ мөрөөл маань бэлдсэн байгаа одоо өөрөөсөө өөрөж итгэж өгөхгүй байгаа. Тэгээд хүмүүст хандж хэлэхэд мөрөөдөлтэй хүн жагаар нэг өдөр бэлдэг гэж би үнэхээр хэлмээр байна. Тэгээд ямар ч үнэхээр л ингээд дуулах туртай бүжиглэх туртай л тэрнээ ингээд зүрх сэтгэлээ зориулаад яваарэ. Тэгээд тэр чиний насны гэж чамаа гад жаргалтай байлгах чиний насны ингээд чамаа ингээд тэжээж авч явах нэг үнд зүйл болж магадгүй шүү гэж. Би одоо Монголд ирсэн яг гол шалтгаан маань бол манай ээж болохоор 3 сарын 19-нд төрсэн. Тэгээд ээжийн хаан төрсэн өдрийг ингээд төрсө төрөнд байхыг гээгүй хөөсө. Дээрэс нь нөгөө хүнд чинь нөгөө хол гэрээсээ холтоод нөгөө recharge хийх хугацаа гэж ирдэг штеп. Яг тийм цаг нэрсэн юм байна гэж би өөр бодсон. Тэгээд компанидаа яриад зөвөр ингээ Монгол ирээд гэрээ хандаа байх хугацаа. Ингээд vacation нэр ирсэн магад гэдэг. Ярьслон гэж үсээ төсөөлөхгүй. Гэхдээ зөвөр надад л айгүй гоё юм. Өөр өнцгэсэн хардаг байгаа. Гэрээ санах гэдэг чинь хүн болгонд байдаг зүйл. Та чигсэндээ нэг хөдөө явах юм бол хэд өдрийн дараа гэрээ санах штеп. Тийм болохоор надад тэр зүйл угсаа мэдээж тодорхой байна. Гэхдээ урдаа тавьсан маш том зоригтой болохоор гэрээ санах гэдэг зүйл бараг 3 дугаар тавигддаг байгаа миний хувьд болохоор. Тэгэхээр өөрийгөө маш их хүчтэй байх хэрэгтэй. Тэгээд зориг маань яагаад намайг хөтлөж ийн гэхээр гэр бүлийнхнийгаа энийгээд миний дууг сонсоод энийгээд харж байгаа надад үнэхээр их урам өгдөг.
Тийм болохоор би хизээж санах хэрэг байхгүй шиг надад заримдаа бүр санагддаг аа. А 50 ч нь болохоор арлын улс гэж явдаг. А тэгээд арлын улс манд байнга бороо ордог. Тэгэхээр тэнгэр нь маш бүрхэг байдаг аа. Ер нь бол зуны үлрэлт айгүй цэлмэг байдаг. А гэхдээ маш халуун. А Монголын тэнгэр болохоор зэрэг үнэхээр цэлмэг айгүй бүр ингээд үнэхээр цэлмэг тэнгэртэй маш их од харж болตก. Би тэрийгээ бүр амирсан гэсэн Монголын хон. Дээрээс нь агаарыг энэ дуугаад дуулахаас өмнө энийг тайлбарлсан дээр ах. Миний баг нэг экстаси гэдэг хамтлаг байсан. Та хүмүүс мэдчихэж байгаа хэ энийг мон экстаси тэр үед байдаг гэсэн шүү дээ. Аа тэгээд экстасигийн хамгийн гой дуу гэх юм бол үүр тамд хайгаж ээж гэдэг дуу байдаг. Тэр айгу би тэр дунд айгу дуртай. А гэхдээ яг одоо сонсож байгаа гой дуунууд угаасаа байгаа. Гэхдээ тэрийг бас хүмүүст ингээд бас жоохон ч ихснийг сонсоосон дэр бах тий. Тэгээд энэ дуу маань хүн болгонд ер нь ээждэг хүн болгонд маш нэнтэн дуу байгаасаа гэж бас хүсэж байна. Тэгээд та бүхэн нэг батхийг толж үзүүлээ. Хэрвээ хүмүүс цэцэг хэнгэвэл хэр талын хинсэн санаби. Манай аж хоёр манай аюу залуухан хүмүүс байдаг. А манай ээжтэй дөнгөж 40 гарч байгаа. Манай аав чинь 40 гарч байгаа. Тэгээд айгүй залуухан хүмүүс байдаг. Тэгээд 24-тэй хүүхдтэй үед ярахад ч тээ, тэ. Тэгэхээр залуухан дорж байгаад тэгээд баг одоо ярах юм бол баг аав ээжтэйгээ хамт хөшрөөд явж байгаа юм. Ер нь зүгээр энэ жоок шүү за. Тэгээд манай аав ээжийн хувьд бол манай ер нь бол манай аавын тал ээжийн тал дурлалын хүмүүс байдаггүй. Тэр нь маш сонирхолтой. А тэр хүмүүс тэгэхээр урлагийн хүн гарч ирж байгаа гэхэр тэр хүмүүст ямар ч ойлголт байхгүй. А гэхдээ намайг дэмжиэд миний охин чадчих юм чинь энэ зүйлд ингээд ороорой гэсэнд нь зүгээр хүлээн зөвшөөрсөнд нь би айгүйх баярлагдав. А гэхдээ би шийдвэрийг өөрөө гаргасан. Яа тэгэхээр манай аав хоёр миний шийдвэрт оролцдоггүй. Намайг ямар шийдвэр гаргасан хажууд ингээд а заав нь ингээд мэддэг зүйлээ хэлий. Ээж нь мэддэг зүйлээ хэлий. Ингээл тэх бах тэгвэл тэх бах гэж надад ярилцдаг. А надад бол яг өөрсдийнхөө ингэж бодлыг тулгаад өгдөггүй. Тийм болохоор би нэг хүүхдүүд тэгж хэлсэн байгаа. Тэгээ дээрэс нь аав ээж хоёр маань маш их шок болж исэн. Тэмцэн дараад дуулаад явж гинээ. Сургуулаа яаж байгаа юм бол гэж айгүйх санаанд зовсон. А тэгтээ би одоо өсөж явж байгаа хүүхэд те насан турш байгаа хүний хувьд тэр зүйлийг надад нөгөө нэг аав ээжт маань ингээд ойлгоход жоохон хэцүү л хэлсэн баг л та. Нам нь нэг анх явж байгаа ахлах сургуулийн хүүхдийн үдээр л төсөөлж байгаа шүү дээ. Тэгээд аав ээж хоёр маань хандаа их гагчсан. Гэтэ сүултээ манай аав ээж хоёр ингээд үнэхээр бахархаад маш их ингээд сэтгэл нь өрсөн байлээ. Наваг айгүйх ойлгосон байналаа гэж харагдсан. Одоо ч гэсэн нэв амар ингээд дэмждэг гэр бүлийн хүн амар дэмждэг гэр нь бол манай гэр бүлийн хам. Одоо болохоор зэрэг маш том зорилготой байгаа болохоор одоо нэг гэрсэн дээрээ дараа нь бараг сүлийн 2-3 жилдээ ирэхгүй гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Яа тэгэхээр эн нөгөө нэг миний залуу насны яг нэг 20-27 насны хугацаа чинь ер нь битэн үнд маш нэмдэнд ордог штэ тий. Би энэ цаг хугацаанд зэрэг зөөр яг ингээд өөрийн хамгийн өргөл үйдэ очиж үзээд хийх гэсэн зүйлээ хийгээд ингээд хүснэрээ байхаг ингээд яаж байгаа учраас одоо зөригтэй маш их хараад явахыг хүсэж байгаа. А хамгийн өргөнд хэлэхэд энэ хамт олондоо баярлалаа намайг хүрч авчирж оролцуулсан. А тэгээ хоёрт нь болохоор зэрэг би болон манай амтлагийг үнэхээр хэмтгийг хүсэж байгаа юм бол HR official гэд энд гарч ирэх баха тий. Тэгээд YouTube хуудсанд байгаа. Дээрээс нь Instagram хуудс байгаа. Та бүхэн ороод сонирхоод үзээрэй гэж хэлмээр нь. А миний хувь Instagram болохоор зэрэг CZ доор зураас Lunia гэж байгаа. А Lunia гэдэг нь болохоор зэрэг миний хятад нэр. А хятад нэр маань Balunia гэж хэлдэг. Энэ тэр хүмүүс тал маш special сонсогд гэм бэлээ. А яа тэр миний нэр сарантай гэсэн штэ. Орчуулах нь болоод өвчдөг. А СЗ-ийн болохоор зэрэг миний тайзны нэр. А тэгээ та бүхэн бид нарыг үнэхээр их мэдхийг хүсэх юм бол энэ хоцсууд руу ороод үзээрэй гэж хэлмээрэн. Баяр таа.